Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Хотын соёл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар их хотын хувцас. Улаанбаатар хотод гадны брэнд, гадны компаниуд тэр компаниг дагсан юм захиалгын үйлчилгээ байсан. Гэхдээ зүгээр яг урд нь бол захиалгын үйлчилгээ байсан уу гэвэл байсан Монголд. Гэхдээ яг одоо өнөөдрийн төвшингийн шаардлага хангах тэнд байсан одоо хэрэгжилж ирсэн материалууд тэр оёдлын хэв загвар энэ төр бол тухайн үедээ бас тодорхой хэмжээ шаардлага хангаж л байсан. Тэгэхээр өөрөө бол залуу бизнесмен хүн яг энд Улаанбаатарт яг орчин үеийн яг өнөөдрийн энэ хэрэгцээ шаардлагыг хангасан ийм төвшингийн ийм одоо хувцсны тэр тусмаа нөгөө бидний ярьдаг их хотын гол хувцс болсон костюм хослолын ийм салбарыг нээсэн энэ зорилго чинь юу байсан юм бэ? Тэгэхээр энэ бол миний бодлоор бас их зоригтой үйлдэл байх гэж бодож байна. Тийм. Ерөөсөө нөгөө миний сонирхол тийм байсан л да. Багасаа л гоё хувцлах жоохон сонирхолтой. Тэгээд яг хав Америкт би их сургуулаа төгссөн. Тэгэхэд нөгөө би нөгөө гадаад оюутан байсан болохоор дандаа Европ залуучуудтай айгу нийлдэг өстэй. Европод бол Америкуудыг бодвол илүү тийм загварлаг, илүү гоё хувцлах сонирхолтой. Тэгээ яг хөө тэднэрээс айгу юм нөлөө аваад тэгээ Монголдоо хурж ирээд офисын ажилд орохоор яалтчгүй хостел өмсөх хэрэгтэй гардаг. Тэр нь Монголд яг таны хэлсэн нэг цөөхөн эдэн л дэлгүүрүүд байдаг. Тэндээс яг таарсан ослоо авч болдоггүй. Эсвэл нэг ойдлчин дээр очдөг. Яг хүссэн шаардлага одоо тэр нэг загварыг ч гэдэг юм тэр юу гаргаж чаддгүй. Тэгээд би яг ийм нэг сул салбар Монгол байна. Тэгээ миний сонирхол, миний хобби юм байна гэж тэгэл зориглол орсон. Одоо болохоор ингээд бас нэг 2-3 дэлгүүртэй бизнес болоод миний ингээ яг өөрийн хобби маань бизнес болоо явж байгаа нь бас надад айгу тааламжтай санагдав. Одоо бол Исая гэдэг чинь бол Италийн дэлхийд нэртэй ийм брендийн салбар шүү дээ. Яг хоо Premier TAILOR гэдэг дэлгүүрийг нэг аваа явж байгаа. Premier TAILOR дэлгүүр маань өөрөө нэг дундаас дээгүүр зах зээлийнхэн зориулагдсан тийм зорилттой зах зээлтэй дэлгүүрлэлтэй. Тэгээд тэгж яагаад нөгөө мэдээж өөр одоо Италийн лаглаг брэндүүд өмсдөг үйлчлүүлэгч нар манад орж ирдэг. Тэгээд тэр үйлчлүүлэгч нар болохоор манайхыг айгуу тийм өндөр зэрэглэлийн брэндтэй харьцуулдаг байсан. Тэгээд мэдээж 2 сая төгрөгийн хослол 20 сая төгрөгийн хослолын хооронд яалтчгүй ялгаа гардаг. Тэгээд тэрийг бас яг ингээд тайлбарлах гэхээр айгуу хэцүү. Уга танах чинь яг л захиалгаар хийж байгаа юм чинь гоё л хийх хэрэгтэй. Яг л тэр Итали материалын л ашиглаж байгаа штэ гэдэг. Тэгээд яг нэг 60 70 80 жилийн брендийн түүх брендийн одоо өв соёл гэдэг юм байна. Тэрнээс ахуулаад чанарын ялгаа гарч эхэлдэг. Тэгэхээр би за миний хамгийн одоо сонирхож байгаа салбар юм хувцас, эрэгтэй оны хувцас. Тэгэхээр яг монголчуудад одоогийн нөхцөл байдалд хамгийн тансаг зэрэглэлийн тэгтээ бас худалдаж авах боломжтой брэнд юу вэ гэж манай компанийнхаа судлаад тэгээд Исая гэдэг энэ брендийг оруулж ирж ирсэн. Миний мэдж байгаагаар костюм бол үндсэн 3 чиглэлийн загвар байдаг. Англ, консерватив буюу одоо нөгөө давхар ингэртэй 2 оноотой одоо нэлээд тийм язгууртны маягийн нэлээд одоо констракт маш юм мөрний хатуулга гэдэг бүх зах мах их тийм тодорхой Америк маягийн гэж би арай сул тийм жоохон нэг оноотой тэр нэг тиймэрхүү тэгэхээр яг монголчуудын тэр нөгөө өөрийнхөө амьдралын хэв маяг тэр сонирхол энэ мэдрэмж нь Итали загвар бол илүү зохимжтой юм шиг байна. Тийм учраас энэ танай энэ Исая гэдэг чинь бол монголчуудын ялангуяа бас их хайтаахан костюм өмсчий гэсэн улсуудын сонирхол таарад байх шиг байгаа юм л да. Итали загвар бол маш бие дэвтэйхэн байх хэвээр. Мөрний хат бол бараг байхгүй. Тэр тус маань яг Наполигийн загвар бол яг тийм байдаг. Тэгэхээр манай Монгол ирчүүд чинь дээрээс л дээл өмсч гэсэн маш бие тухтай хувцсан дайггүй тий. Бид маш тухтай хувц өмсөд сурцсан хүмүүсүүд болохоор тэрэн дээр яг ингээл дөрвөлжин байхаараа өөрсдөнд нь биеийг нь айгүй эвгүй харагдуулдаг тий. Европ залуучууд ч өндөр туранхай биш болохоор тэгэхээр яг Итали тэрс маа Наполи хотын яг энэ загвар манай Монголд бол нэлээд сайн бууж өгж байгаа л гэж сүүлийн үед бид нар үзээд байгаа. Дэлгүүр онгоосон хувьд бол жилдээ 2 удаа л одоо транк шоу буюу Италиас TAILOR маань хурж ирээд захиалга авдаг. Тэгэхээр тэр нь болохоор өвөл намар өвлийн загвар дээр нэг ирнэ, зуны загвар дээр нэг. Гэтэл манай дэлгүүр одоо өнөөдөр 11 дахь сарда үйл ажиллагаа явуулж байна. Одоо 4 дахь удаага ирэх чинь Монгол. Тэгэхээр одоо 2 дахин их л
захиалга монголчууд маань бас биднийг дэмжиж энэ соёлыг бас хамтдаа түгээлцгээе дэмжиж байгаад бид нар бас айгүй урамтай байна. Их хотын хувцас гэдэг энэ сэдвийг бид хөндөчхөд нэлээд бодлоо л да. Тэгэхээр их хотын хувцас гэж юу ямар хувцсыг хэлж болох вэ гэдэг дээр. Тэгэхээр ер нь яг хотуудын хөгжилтэй үйлдвэрлэлтийн гэрүүн үетэй холбоотой хүн төрөлхтөнд одоо бий болсон гэдэг юм. Хүн төрөлхтөн өөрөө зохиосон ийм хувцас бол бидний хэлдгээр костюм буюу хослол. Тэгэхээр энэ маань яг харахгүй энэ их хотын амьдралд зохицож байгаа нэг илэрхийлэл бол сүүлийн 200 дамжаад үндсэндээ энэ хослол гэдэг энэ хувцас маань хэлбэр загварын хувьд нэг өөрчлөлттэйгөө цорын ганц хувцас. Магадгүй энэ дэлхийн хувцсны түүхэнд ийм хувцас өөр байхгүй байх. Ингэж их удаан хэрэглэгдсэн. Одоо хүртэл хэрэглэж байгаа ийм хувцас. Дээр нь энэ хувцсыг хүн амын өөрөөр хэлбэл хотод оршин сууж байгаа оршин суугчдын ихэнх нь хэрэглэдэг хувцас. Тэгэхээр энэ утгаараа бол яг харахгүй хослол буюу костюм гэдэг маань их хотын гол хувцас болж таараад байгаа. Тэгэхээр мэдээж энэ хувцсыг зөв өмснө гэдэг бол хамгийн чухал байх хэрэгтэй баг. Тэгэхээр мэрэгжлийн хүний хувьд энэ хувцсыг зөв өмсөхийн тулд ер нь юуг анхаарах хэрэгтэй гэдгээр би өөрөөс чинь тайлбарлах гэсэн. За зөв өмсөхийн тулд хамгийн эхлээд мэдээж бид яаж хэрхэн суух вэ, яаж тааруулах вэ гэдэг нь хамгийн чухал. За хэд хэдэн чухал юм би. Эхлээд хамгийн гол нь эхлээд мөр байгаа. Костюмны мөр нэг ингээд булчингаасаа дээшээгээ хүний ясан дээр илүү нэг томтцсон ингээд гараад ах юм байхгүй. Бас ингээд багцсан мөр бол ингээд жоохон энэ мөр нь илүү давж гараад идэг. Мөр бол хамгийн чухал факторуудын бол нэг нь байгаа. Дараагийн чухал юм нь бол мэдээж ингээд ханцүй. Ханцны орт нь цагаан цамцыг яг 1 хуруу буюу 1.5 см гаргаж явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр яг нөөний хүний пропорцны хувьд бол маш гоё пропорцтой харагдаж өгдөг гэсэн. Яг монголчууд байна ихэвчлэн нөгөө нэг одоо Европ росттой костюм өмсөөр байгаа жоохон урт юутай. Дэлгүүрээс авсан костюм нь жоохон урт байдаг тийм ээ. Гэтэ одоо харьцангуй бүгдээр айгу зөв хөвшилд ороод айгу гоё бүгдээрээ тайруулж өмсдөг юм ихтэл ороод байгаа. Түүнээс гадна гэх юм бол за тэгээд сэж мэжээрээ маш гоё суусан нэлээд X одоо илүүдл материал байхгүй. Барьсан утас бол мэдээж ингээ өрчигээд байдаг. Тийм байхгүйгээр маш гоё сууж явах хэрэгтэй. Костюмын урт болохоор ерөөхдөө яг ингээд биеийн одоо энэ хүзөөний доороос ингээд 2-1-ийг хуваасантай тэнцүү байх хэрэгтэй байдаг. Яг ингээ бүхс ингээд далтлаад. Тэгээ бас нэг үүсэх арга нь болохоор энэ эрхийн урууны 1-р үений яг энэ одоо энэ хооронд байх хэрэгтэй гэдэг гэсэн. Мэдээж энэ маань нэг хүний гарны уртаас шалтгаалаад янз бүр байдаг. Уртбаг нь энэ хооронд бас энэ хооронд хэлбэлзэж болох юм байна шүү дээ тийм ээ. Тэгтээ ихэвчлэн яг хүмүүсийн хувьд бол яг ингээд энэ завсар ах хэрэгтэй байдаг гэсэн. За тэгээд өмдний урт маань сүүлийн үед залуучууд маш их одоо загварлаг болоод жоохон богино өмсөд байгаа. Гэхдээ ер нь бол хамгийн классик урт нь болохоор мэдээж ингээд яг урдаа нэг хүнрээ гараад ардаа ингээд чигээрээ гоё бууж өгсөн бол хамгийн ер нь бол классик гоё стандарт. Юмд 3 гол анхаардаг зүйл байдаг гэж. За мэдээж нэгдүгээрт хийц. Өөрөөр хэлбэл загвар. Загвар гэдэг маань яг тухайн цаг үед таарсан байх хэрэгтэй тийм. Цаг болгон эдгээр костюм маань өөрөө өөрчлөгдөөгүй ийм олон жил хэрэглэж байгаа хувцас ч гэсэн тухайн үед ингээд жижиг өөрчлөлтөө заавал орж ирдэг тийм загвар ч юм уу одоо хэлбэр ч юм уу мөрний хэлбэр ч юм уу тийм материалнууд. Тэгэхээр за нэгдүгээрт энэ их чухал юм шиг байна. Хоёрдугаарт өнгө гэдэг юм их чухал тийм ээ. Өнгө гэдэг маань хүн таардаг өнгө гэж би таардаггүй өнгө гэж би дээр нь өнгө гэдэг маань өөрөө нөгөө зориултаас их хамаатай ийм зүйл байдаг. Жишээлбэл бизнес хувцас гэдэг бол үндсэндээ ер нь бараан дуу тийм ээ. Нэг томтой ч юм уу. Гоёлын хувцас бол ер нь хар байх ч ёстой юм эсвэл цагаан байх ёстой ч юм уу тийм гэх шийтэй. 3 дугаарт нь бидний нөгөө ярьдгаар материал. Материал. Тэгэхээр ийм 3 хүчин зүйл костюмд их чухал байдаг юм шиг байна. Тэгэхээр энэ талаар бас манай үзэгчд мэдээлэл өгүүлсэн байна. Эхлээд загварын хувьд ярьсан тийм. За ерөнхий яг загварын хувьд угаасаа ганцхан 2хан загвар штэ. Эхнийх нь таны өмсөж байгаа single breasted гэж явдаг. Одоо хоёр дахь нь болохоор миний өмсөж байгаа зөрсөн гэртэй хувцас гэж. Энэ ерөнхий загвар нь бол энэ хоёр байгаа. Тэгээд угаасаа нэг загвараа хадгалж ирсэн гэдэг утгаараа 3хан ширхэг зах байдаг. Одоо хамгийн энгийн нөгөө тийм зүгээр ноч лапел гэж ярьдаг. Зүгээр юм V хэлбэртэй тийм зах байгаа. Дараагийнх нь юм шавх зах байгаа. Хамгийн сүүлийнх нь болохоор тийм шайлан зах гэж, шавуул зах гэж ярьдаг. Энэ бол ихэвчлэн токсидо буюу гоёлын
хувцсан дээр их тохиолддог. Ерөнхий загварууд нь болохоор ийм тэгээд материалаа сонгоод ингээ авчихаар яг ижлэхэн загвартай гэсэндээ маш өөр харагддаг. Тэгэхээр энэ материалаас их чухал. Хоёр дахьт нь өнгө ярьсантэй. Оёлын хувцас мэдээж хамгийн классик нь бол хар өнгөтэй байх хэвээр. Токсидо яг бөөнхий захтаагаараа ийм бүс мүсээ зүгээд яг энэ цогцоороо яг энэ токсидо гэж явдаг. Яг 100 жил бол яг энийг яг ингэж энэ байдлаар өмсөж ирсэн. 3 дугаарт болохоор материал. За хасал нь ерөнхийдөө бол вүүл буюу ноосоор хийгддэг. Гэхдээ холцтой байж болно. Их өндөр зэрэглэлийн костюмууд ихэвчлэн дандаа байгалийн гаралтай силк, кашмир, линен буюу одоо таар. Буюу дандаа энэ байгалийн аргаар гаргаж авсан юм холцтой материалуудыг энэ вүүл ноостой холим блендed хийгээд маш гоё одоо загварууд гаргаж ирдэг болсон. Тэгэхээр костюм чинь ингэр талд нь ер нь материалынх нь нэр нь байдаг шүү дээ. Нэр байдаг эсвэл эс гэдэг тодорхой тоонууд байдаг тийм ээ. Тэгэхээр энэ үзүүлэлт хувцас сонгоход ямар нөлөөтэй байдаг юм? Энэ супер гэд тооны тоо бичдэг л дээ эс гэдэг нь энэ бол мэдээж хослол сонгоход хамгийн чухал факторуудын нэг нь супер тоо гэдэг нь болохоор ерөөхдөө энэ давууных нь одоо ширхгийн утас гэдэг чинь тэрний хамгийн нарийн хэсгийг тэгээ супер тооны хэсэг тусмаа маш нарийн өөрөөр хэлбэл маш нэмгэн эмзэгхэн тийм материал болно гэсэн. Яг өмсгөд одоо биеинд мэдрэгдэх мэдрэмж нь үнэхээр гоё боловч яг бас жоохон өдөр тутмын хэрэглэн супер 180-аас дээшиг бол зөвлөдөггүй. Яг тэр нөө жоохон эмзэг шиг. Тэр нь үнэтэй шүү дээ. Материал нь өөрөө үнэтэй тийм. Өдөр тутмын хэрэглэнд яг супер 100-аас 150, 180 бол хамгийн тохиромжтой гэж үздэг. Тэгээ залуучууд бол яг 80-аас 120 хооронд ерөнхийдөө өмсөхөд ер нь болно л доо. Тийм. Гэхдээ их сони юм байлээ. Ингээд түүх уншаад үзэхээр 30-аад оны үед манай Улаанбаатар хотод яг Английн даавны дэлгүүр байсан. Тэндээс нийслэлчүүд хотын гангачуул материал сонгож костюм захиалж хийлэгдэг байсан. Ийм түүх байт юм байлээ. Дээр нь манай энэ гангачуул бас шляп малгай авах гээд Англи шляпны дэлгүүр Улаанбаатарт байсан. Тэнд очиж малгайгаа авч өмсдөг байсан гэсэн ийм түүх байдаг юм билээ. Тэгэхээр тэр үед бол яг энэ хувцлалтын хувьд бас хотын хувцлалтын ийм үйлчлэгээ нэлээд сэргижсэн юм билээ. Тэгээд дараа нь нөгөө гадаадын үйлчлэгээ, гадаадын нөгөө хөрөнгөтний гэдэг утгаараа энэ бүх үйлчлэгээ бүгдийг байхгүй болгосон. Тэгэхээр одоо бол дахиад ингээд нэг сэргэлтийн ийм үйлдвэр ажиллагаа явагдаж байна. Жишээлбэл танах гэхэд би одоо ойлгож байгаагаар яг энэ чиглэлийн яг хүнд таарсан ийм хувцсыг хэрэглэгчд өгөх гэсэн ийм зорилготой л одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Дэлгүүр шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг энэ талаар бас залуучууд маань ялангуяа костюм өмсдөг улсууд маань мэдлэгтэй бол хаана очих уу, хаана засуулах уу гэдгээ мэднэ гэдэг их л чухал мэдээлэл болчиход байгаа юм л да. Мэдээж сайн хэстэй костюм гэдэг бол тэгээд нэг гар хийцэн костюм гэдэг бол өөр үнэтэй. Ерөөсөө хаанч үнэтэй байдаг. За энэ бол бас орлогын хувьд боломжтой ч юм уу, зөвхөн тодорхой зориултаар өмсөх ёстой юм хувцас тийм ээ. Өдөр тутмын хэрэглгээний юм уу, бизнесийн ялангуяа залуучуудын хэрэглгээний энэ костюмыг одоо хамгийн боломжийн үнээр авах энэ боломж нь хэр зэрэг байна. Манай ер нь яг би мэдж байгаа Premier TAILOR дэлгүүрийнхаа юун дээр л ярьчих тий. Манай Premier TAILOR дэлгүүр нь ерөнхийдөө байгуулагдаад 5 жил болж байгаа. Манайх бол нэг өндөр зэрэглэлийн гэж явдаг. Ерөнхийдөө манай хасл костюм бижакнууд ингэж явна гэсэн. Манайх бас залуучуудад зориулсан брэнд саяхан жилийн өмнөөс ер нь л хийгээд нэгдэж эхэлсэн байгаа. Тэр материалын үнийн хувьд ер нь бол маш их боломжийн. Тэгэхээр бас бидэд харуулад хэлэх боломжтой ийм брэнд бол ер нь бол хийсэн байгаа. Залуучууд юм уу эсвэл яг офисын өдөр тутмын ажил хэргийн юунд бол айгүй боломжийн. Өөрөөр хэлбэл яг энэ таарсан боломжийн үнэтэй материал байгаа, сонголт байгаа гэсэн үг юм биш тийм ээ. Тэрний дээрээс бидэд харуулад хэрэгтэй байгаа юм л да тийм. Гэтэл костюм гэдэг маань одоо бол хүс хамаарахгүй болцсон зөв шүү дээ тийм ээ. Одоо л яг албан ёсны хувцлалт гэдэг барыг нэр өгөөд өгдөг болчиход байсан сүүлийн үед бол тэгэхээр эрэгтэй эмэгтэй айл нь л өмсөж болохоор. Ер нь тийм болц. Танах эмэгтэйчүүд зориулсан тийм үйлчилгээ явуулж байгаа гэсэн тийм. Яг нөө Исая дэлгүүр бол нөө ганцхан эрэгтэйчүүдийн брэнд дэлхий дээр бол. Гэхдээ биднэрт эмэгтэй эсхүр байдаг. Яг бол манай дээр эмэгтэй ажилчид дэлхийд даяар ажиллаж байгаа. Тэр хүмүүс манай хувцсыг өмсөх хэрэгтэй байдаг. Тэгээд би ерөнхийлөгчөөсөө одоо
хүсэл төсөөд манай Монголд их жижигхэн зах зээл байна. Зөвхөн эрэгтэйчүүд их хэрэгцээ байна. Тэгэхээр бид нэр ажилчид эмэгтэйчүүдэд өгдөг сервисээ манай Монголын эмэгтэйчүүдэд үзүүлж болох уу гэдэг. Тэгээд миний ойлгож байгаагаар бол бараг Монголд Монголд анх удаа л Исая гэдэг брэнд эмэгтэй ингээд одоо publicly одоо үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн. Эсвэр нэр ондоо гэдэг. Эсвэр ондоо тийм. Тэгээд яг манайх одоо эмэгтэй бас Premier TAILOR компани маань эмэгтэй аль бие усны хувцлалтын салбар руу орох гээд Европын хэд хэдэн хослолоор тийм орох гээд хослол гэхдээ бас тэрэндээ давхар нөгөө нэг юм офисын палаж юм одоо юм бариу юм нэг офис тийм эмэгтэй даашинснууд бас хийх тийм бодолтой Европын хэд хэдэн компанитай холбоо тохироод ер нь бүх тохироогоо хийцэн байгаа. Гэхдээ энэ жилийн сүүлээр өнөө 90 оны ихэд тэр маань нэвтрээд ороод ирэх баг. Имиж мейкер гэдэг одоо салбар Монгол жоохон алдагдаад байгаа. Тэгээ тэрийг яг бид нэр одоо имиж мейкер гэдэг тийм компани байгуулад инкэн айгу хэцүү манай байгууллагын хувьд бол тэгэхээр манай байгууллага аль болох мэрэгжлийн дизайнерууд, мэрэгжлийн одоо имиж мейкерээр төгссөн хүмүүсийг ажилд авах сонирхолтой. Тэгэхээр манай 3 дэлгүүрээр үйлчлүүлж байгаа тохиолдолд худалдагчтай харьцаж гин гэж ойлгож болохгүй. Яг имиж мейкертэй харьцаж гин гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр танд имиж мейкер хүн л яг зөвлөгөө өгч гин гэдэг тэр байдлаар бид нэр жоохон бусдаас ялгарч энэ соёлыг л түгээх зорилготой ажил. Эмэгтэй хувцсан дээр бол ер нь тэгэл Франц талдаа дандаа том брэндүүд, дандаа шилдэг дизайнерууд, эрэгтэй хувцлалтын дээр бол дандаа Итали брэндүүд гэдэг. Энэ хоёр ингээд хоёр хуваагдсан дээ тийм үү. Наадах чинь бас их сонир мэдээ байна. Костюм гэдэг хувцас маань өөрөө нүцгэн өмсдөггүй. Заавал одоо цамцтай тэгээд олон ийм дагалдах хэрэгсэлтэй ингэж иж бүрэн болдог ийм хувцас шүү дээ. Гутал, цамц, бүс, занга одоо тэгээ ангирын алчиураад гих мэтлэн. Тэгэхээр энэ тал дээр бас манай хэрэглэгчид нарт, манай үзэгч нарт мэдээлэл өгөөч. За бүсийг бол мэдээж гуталтайгаа зохицуулаад өнгийн сонгох хэрэгтэй. Зангаг бол цамцтайгаар тохируулж өнгийн сонгодог. Ангирын алчуур занга хоёрын өнгө бол заавал тийм нийцэх ямар ч авахгүй. Бараг ингээд өөр байх тусмаа илүү хичээгээгүй тийм дүр төрх бүрддэг. Сүүлийн үед яхаа бор гутал ер нь бол их хөвчлэн хүмүүс өмсдөг болоод байгаа. Хараас жоохон зайлсгээд. Гэтэ яхаа хар костюм дээр яг хар гутлаа өмсөд бор хар хоёрыг холихгүй байхад ер нь бол бусад бүх өнгөнүүдтэй зохицож болно. Занганы талаар бас жоохон ярилцъя. Занга гэдэг бол мөн энэ хослолд бас их чухал үүрэгтэй. Маш чухал. Ийм одоо эд зүйл тийм ээ. Тэгэхээр зангаа сонгоход баримталдаг ерөнхий зарчмын талаар. За ерөнхийдөө эхлээд материалны талаар ярив. Зангаа нь болохоор одоо ноосоор хийгддэг, силкээр хийгддэг гэх мэтчлэн ер нь бол нэхмэл гэх мэтчлэн янз бүр байдаг. Монголын нөхцөлд бол ийм одоо сүүлийн ийм ноосон тий яг ноосоор хийгдсэн нь бол яг үйл зангаа гэж авдаг. Энэ бол яг нэг хэсэг одоо өөр төрлийн үйл гэсэн үг шүү дээ. Гараад ирсэн. Бүдүүн ширхэгтэй тийм ээ. Тийм ингээ гараад энэ нугас цаанаасаа мод гэсэн үг. Энэ бол өвлийн ч юм уу сэрүүний уйлралд бол зөвхөд маш тохиромжтой. Энэ бол силкээр хийгддэг зангаанууд нь жишээлбэл иймэрхүү байдаг. Энэ бол яг дөрөв уйлрал тохиромжтой. Ингээд зүүчихэд ер нь бол гоёлмаа силк бол гоёлын юм момент ч юм уу эсвэл өдөр тутмын аль алинд нь маш их тохиромжтой. За энэ болохоор бүр зүх зориулттай зуны ийм нэмэлт загварлаг машин инкэн силкэн зангаанууд бол байна. Тийм. Эдгээр бол зөвхөн маш загварлаг харагдана гэсэн үг. Тэгэхээр би бас нэг зүйл ажигласан. Манайхан занга нэгдүгээр сонгох тал дээр жоохон хэнэггүй ханддаг юм уу гэж би боддгийн. За энэ бол их нарийн анхаарах хэрэгтэй зүйл тийм ээ. Хоёрдугаарт занга зангидсан байдлыг харахад жоохон урттуулаад байгаа юм шиг надад бодогдсон. Тэгэхээр энэ зангааны урт гэдэг юм яг ямар хэмжээнд байх юм тэр бас их чухал зүйл шүү дээ тийм ээ. Тийм. Zangaаны урт ингээд зангидсан байх үед бол яг тэлээд шүргээд ч юм уу тэлээд даваад яг энэ хэмжээ гэсэн үг тийм. Яг нэг юм хэмжээ. Тэгэхгүй бол нөөний гидсэн дээрээ бас ирсэн зангидсан хүмүүс бас байдаг шүү дээ. Тэр бол богиндуулсан байна гэсэн. Ерөнхийдөө яг тэлээд шүргэх ч юм уу тэлээд авснаар зангидах ёстой шүү. Их том арга хэмжээнд дээр бүр бичгтэйг хууль байдаг. Тийм арга хэмжээнд дээр ялангуяа смокинг өмсөж байгаа улсууд
За оюутнууд хамаагүй, залуучууд бол хамаагүй байж магадгүй. Тэгвэл яг энэ хүндэтгэлийн нэлээд өндөр хэмжээний ёслолын арга хэмжээнд бэлэн зангидсан ийм эрвэхэ занга хэрэглэж болдоггүй. Заавал одоо өөрөө зангиддаг. Яг ийм эрвэхэ зангааг хэрэглэдэг байгаа. Илүү үнэтэй харагддаг. Илүү үнэтэй тий. Хослын оны тренд бол зөвхөн материалаас л хамаарна. Тэр бол нөгөө хийцлээс хамаарахгүй. Яг монголчууд бидэнтэр орж ирээд тэгдэг байхгүй. За ямар загвар одоо юу болж байна? Тренд болж байна. Тэгээ модон орж ийн гээ ороод ир. Тэгэхээр үгүй хаа яг л стил нөгөө л хоёр товчтойгоод нөгөө ийм захтагаад байгаа штэ гээл тэгэнгүүт өө ямар сони юм бэ гэдэг. Тэнгүүд бид нөгөө одоо энэ бол яг материал байд юм аа. Одоо энэ үед бол одоо ийм арай боронзон өнгөтэй, эсвэл арай ногоон өнгөтэй, ийм өнгөтэй материалууд мод болж байгаа гэл. Тэгэл яг материалын дээр л илүү яг хослын тоглолт, хослын загвар гарч ирнэ гэсэн. Хотынхны хувцас. Тэгэхээр бид нэр өнөөдөр нөгөө их хотын хувцас гэдэг энэ сэдвийг сонгочход ямар хувцсыг их хотын хувцас вэ гэдэг дээр ингээд жоохон бодлоо л да. Тэгэхээр яа харахгүй костюм буюу хослол гэдэг бол яа харахгүй их хотын хувцас. Дээр нь насны ялгаа байдаггүй. Залуучууд одоо бүх насны хүмүүс хэрэглэдэг. Ийм л хувцас юм шиг байгаа. Тэгэхээр зэрэг энэ хувцсыг зөв хэрэглэнэ гэдэг бол хотын соёлын аягүй чухал хэсэг. Гол хэсэг юм байна. Ерөнхийдөө бол юу юм бэлээ? Яг ирчүүдийн хувьд бол бид нар түүхэндээ хамгийн удаан хэрэглэж байгаа л хувцас юм бэлээ. 120-30 жил хэрэглэж байгаа. 200 давс тий. Тэгээд яаж л яаж өмсч болдог? Одоо тань шиг маш юм классик өмсч болж, эсвэл над шиг юм жоохон чөлөөтэй өмсч болж, сүүлийн жилүүдэд бол италичууд бүр стрит стайл гэх гудамжны стайл гэх бүр янз янзаар өмсч болдог. Тэгээд би бас ажилчдаа бас найз нөхдөдтэй хэлдэг. Та нар хослолтой байх юм бол тэр юун дээр өмсч болно. Та нар найз нөхдөдтэйгөө орой хоол идэхдээ өмсчиж болно, ажилдаа явахдаа өмсч болно, сольж өмсөд найз өхөнтэйгээ дейтэнд өмсч болно. Яаж өмсч болдог. Тэгэхээр футболтой байх юм бол яг ажил дээр өмсч болдог ч гэдэг. Тэгэхээр айгүй юм хувьсах чадвар сайтай хувцас бол яалтчгүй хослолоо гэд. Нийгмийн хөгжлийн тэр дэвшилтэд бүх санаанууд хувцсанд их тусдаг юм байна л да. Тэгэхээр костюм бол тэр тусгалуудыг их тусгаж яг өнөө хүрсэн ийм хувцас юм уу гэдэг ийм би ойлголт авсан. Яг өнөөдрийн бидний энэ яриад байгаа бидний өмсөд байгаа энэ хувцсны гол загвар ерөнхийдөө 19-р зууны ихэнх үед Английн нэг тодорхой гудамжинд байсан одоо хувцас ойдолчтоос бий болсон гэж ингэж ярьдаг юм байлээ. Тэр нь бол одоо энэ өнөөдрийн соёл гэдэг гудамжинд байсан портнойнууд анхудаа яг ийм одоо загварыг арай өөрчлөөд хуучин уламжлалт загварыг арай өөрчлөөд анхны ийм хувцснуудыг гаргаж ирсэн. Тэгээд тэр нь түүхэнд үлдсэн. Тэр нь одоо бидний энэ яг өнөөдөр хэрэгжилж байгаа энэ гол үндсэн костюмны суур загвар болцсон юм байл л. Костюм буюу хослол өмсгөхөд их чухал үүрэгтэй зүйл бол цамц юм шиг байна. Тэгэхээр яг хүний нүдэнд дандаа тусч яадаг. Тэгээд тааруулахад бас тийм амар биш. Ийм хувцас бол цамц юм шиг байна. Тэгэхээр цамцны өнгөнөөс гадна хээгээ зүйл бий. Дээр нь өөрийнх нь нөгөө загвар гэж бас бий тий. Тэгэхээр хамгийн чухал зүйл би зүгээр ингээд ажиглаад хахад манайхаа энэ цамцны зах гэдэг зүйлийг бас зөв тааруулж чаддгүй мөн гэсэн ийм ойлголт би авсан. Тэгэхээр цамцны захны талаар чи бас манай үзэгчд тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Тийм. Ерөөдөө цамцны зах сонгоны бол гэдэг бол ерөөдөө нүүр царайны шовх одоо өргөн харагдахтай ер нь бол их холбоотой. За энэ бол яг энгийн бүх түгээмэл одоо олддог цамцны зах байна. Ерөөдөө яг юм шовх стандарт одоо классик одоо яг гэж хэлж болохоор зах байна. Энэ ерөөдөө юм нэлийн доошоо юм шовх болоод ирж байгаа. Ийм захнууд нь бол ерөөдөө хүний царайг маш нарийнхан шүүгэр болгож харагдуулдаг гэсэн үг. За эсвэргээрээ ийм жоохон юм одоо илүү нэг алдсан захнууд нь болохоор хүний нүрийг жоохон одоо шүүгэр нүртэй юм байла гэх тэрийг жоохон ингээд балансуулж харагдуулдаг тийм юу бол байдаг. Тийм энэ хоёр зах тийм үүрэгтэй. Тэгээд энэ зах маань болохоор яг токсидоны классик зах гэж тусгай зангаа таардаг. Тэгээ бидний ярьдаг нэг өрөөхөө зангаа зориулсан тийм ээ. Өрөөхөө зангаа зангидаад энэ дээрээ зөв үзэн гэсэн үг. За энэ бол яг хослын биш те зүгээр нөгөө джинсэн дээр өмсдөг тийм casual цамцнууд дээр
цамцны дотор өмсдөг тийм ээ, носон цамцны дотор өмсдөг. Захыг гаргаад. За. Энэ бол сүүлийн үед бол яг их загварлаг гэж тооцогдоод байгаа. Ингээ өөр цамцнаасаа одоо цагаан өөр цэнхэг цамцлаа гэж цагаан магаан зөвхөн захаа ингээ захиалдаг зөндөө тохиолдол бол би. Энэ чинь нөгөө нэлээд дээр үеийн захны хэв маяг буцаад орж ирж байгаа юм байна шүү дээ. Энэ чинь нэг ийм зах нэлээд дээр үеийн загварууд дээр гардаг байсан. Тэгээд ерөөхдөө нүүрний хэлбэртэй зохицуулаад энэ захны шох одоо юу мөнгөнд сонгож болох нэ. За энэ манай дээр хамгийн сүүлд ирсэн шин загвар байгаа. Энэ бол бүр яг Isaiah брендийн яг энэ сизонд гаргаж байгаа шинэ Enis гэдэг нэртэй загвар. За энэ бол одоо хамгийн манай брендд бол хамгийн Итали болгосон загвар гэсэн үг. Тэгэхээр Наполигийн өргөн захтай, нэлээд өргөн захтай. Хоёрдугаарх нь Италичууд бол shirt collar гэдэг, shirt sleeve гэдэг. Тэр нь яг цамц ойж байгаа юм шиг мөрөн дээгүүрээ гарч ирээ ингээ оёгддог. Ийм ер нь бид нэлээд эффектэн гэсэн. Хоёрдугаарт нь ухлаац маш өндөр. Та ингээ харах юм бол энэ бүр энэ өндөр тий ханц маш өндөр. Тэгэхээр маш чөлөөтэй гэсэн. Та яаж хөжилж болдог. Энэ доор байх тусмаа хэцүү гэсэн. Тэгээ та ингээд гараа хөдлөх гээд пижак нэ хийшээ ингээ хол яваад байхгүй яг эндээ ингээл бие налаад байж идэг. Ийм загвар байгаа. За ер нь бол Isaiah брендийн хувьд бол ийм шоотой загвар бол одоо яг сүүлийн үеийн тренд гаргаж ирж байгаа. Хоёрдугаарт нь энэ жил бол ийм крем өнгө бас мод болж орж ирж байгаа гэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр эрэгтэй хүний хувцлалтанд бол бор өнгийн хослол бол ер нь заашгүй байх хэрэгтэй байдаг. Тэрэн дээр жоохон нэг ийм сүүлийн тренд оруулаад ирэхээр жоохон крем ийм жоохон шаргалтуу болгож оруулж ирж байгаа гэсэн үг. Тэгээд яг энэ бол одоо үндсэн хэн болохоор Prince of Wales гэдэг нэг ийм хэ байгаа. Тэрэн дээр дахиад шоотой гэхээр хоёр хээг давхцуулж орж ирсэн. Жоохон ийм загварлаг эрэгтэй хүнийг нэлээд ийм залуулаг ирч хүчтэй харагдуулах иймэрхүү тренди ослол. Одоо засаж болно гэсэн. Тий, энэ дээр бол бид нар яг мэрэгжлийн төвшөнд гоё янзалж өгнө гэсэн. Ягаад тэгэхээр үнэтэй ослол авчаад нэг энэ нэг ийм болцохоор айгу онцгүй харагдаад байдаг. Тэгэхээр манайх бол цаанаасаа ийм товчгүй ирүүлдэг те. Тэгэхээр яг энэ дээр нэг ганц хоёр зөвлөгөө болоод үзэгчтэй хэлэхэд нөгөө хослол дээр бол яг шинэ хослол эндээ ийм ойдлууттай байдаг. Эсвэл эндээ ийм яарлагтай байдаг. Эдрийг бол мэдээ заавал авч хэрэглэх ёстой. Зарим нэгэн тохиолдолд авч хэрэглэхгүй хүмүүс их байдаг те. Ингээ хаягтайгаа эндээ юм ойдолтойгоо байж идэг тийм. Нөө Холливуудын одууд нөө манай Исаягийн хослыг өмсө улаан эвсний ослолд оролцсон байгаа. Энэ одоо Iron Man дөнгөж сайхан гарсан Spider-Man киноныхоо нээлтэнд өмссөн байна. Роберт Дауни, энэ нөгөө Captain America байна, энд Tom Cruise байна. Тэгээ манайхаар ингээд бусад одуудын юмуд байж идэв. Хоёлаа ярилцчихсэн юм мэдээж нөгөө нэг биеэс хэмжээ авч яг тухайн зориулс үйлчлэхэ гэдэг бол арай тансаг зэрэглэх болоо шүү. Тэр утгаар нэ үн төгрөг өсөө явчихдаг гэдэг. Тэгэхдээ тэр ойлголтыг аль болох багасгаж нийт залуучуудтай штэ бид нар Монгол одоогийн соёлыг түгээхийн тулд бид нар ийм 3 салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр нь Premier TAILOR гэдэг компани байгуулагдаад дундаас дээгүүр зах зээл, Isaiah орж ирээ тансаг зэрэглийн зах зээл. Тэгээд бид нар Premier TAILOR-ыг хэрэглэмээр байгаа. Яг таарсан ослол өмсмөр байгаа. Гэтэл одоо үн мөнгөний боломжгүйгээс болоод хэрэгжилж чаддгүй ийм залуучууд байд юм байна гэж бид нар Luomo гэдэг брендээ өнгөрсөн онд нээсэн. Тэр Luomo гэдэг нь болохоор эр хүн гэдэг нэртэй Италиа, The Man гэдэг. The Man by Premier TAILOR. Тэгээд яг эр хүн шиг жинхэнэ джентльмен шиг хувцалмаар байгаа. Гэхдээ боломж олдохгүй байгаа залуучуудаа зориулаад эхний шат чинь энэ Luomo шүү. Яг эр хүн энэгээр ингээ болоорой гэдэг ийм гоё ийм одоо бидний ингэж бодож олж өгсөн ийм зүйл. Хүн ингээ ихтэй хостол өмсчгөөр аяанда нэг цэгцтэй болоо нэг соёлтой болоод хүнтэй харьцах хандлага өөрчлөгдөд хоол идэхтэй хүртэл бас нэг ингээд нэг тэгээд эхэлцдэг. Тэгэхээр бас нэг залуучуудад Монголд бас ийм соёлыг хувцлалтаар нь бид нар бас ингээд түгээх гэж одоо ажиллаж байгаа л. Бидний нөгөө ярьдаг элит гэж нэг хэсэг байдаг ш нийгэм. Тэгэхээр бид бол элит гэдэг ойлголтыг мөнгөтэй холбож яриад байдаг. Зүгээр гадаадд элит гэдэг бол ерөөсөө соёлжтсан тэр нь уламжлалаад ирсэн нийгмийн тим хэсэг. Тэгэхээр тим улсуудыг нийгэм ингээ ажиглаж байдаг. Энэ улсууд юу өмсөх нь вэ? Яаж бие авч явж байна? Тэр улсуудын одоо энэ соёлын төвшин ямар байна гэдгийг. Тэгэхээр ийм улсуудын нийгэмд үзүүлэх нөлөө бол
энэ одоо гудамжаар явхад хамгийн чухал эхлээл нүдэн тусах юм чинь хувцас шүү дээ тий. Тэгээ тийм л юм шиг байна. Тэгэхээр одоо манай элит гэж хэлж болох хүмүүс танахаар хэр зэрэг өөрчлөлж байна. Гайгүй. Энд чи одоо нөгөө өөрчлөлөгчийн нууц гэж байна. Гэхдээ ер нь тийм манайхаар бол яг хоо мэдээж бид нэр тодорхой хэмжээнд бизнесийн хүмүүсүүдэд үйлчилдэг, улс төрийнхэнд үйлчилдэг, тэгээд мэдээ урлагийнханд үйлчилдэг. Энэ утгаараа бид нараас энэ хостелын, хувцалтын соёлыг түгээх гэж зорж байгаа ийм залуучууд манай дээр ажилладаг. Тэгэхээр болохоор нөгөө хүмүүсийн бас ойлголтод захиалсан костюм гэдэг бол өөр их хүнтэй гэж ингэдэг ийм ойлголт байгаа. Тэгэхээр энэ бол ийм хямдхан хийх боломж байгаа. Бүр мэдээж сайн нарийн материалтай тансаг зэрэглэх нь бол илүү өндөр үнэтэй тийм ээ. Ийм байдаг. Дэлгүүрт ирж байгаа залуучууд ер нь хослол авах гэж байгаа хүмүүс өөрсдөө хэр зэрэг мэдлэгтэй ирж байна. Өөрөөр хэлбэл сонголтын хувьд, хийцийн хувьд, материалын хувьд хувц сонгох гэж байгаа хүмүүс маань хэр зэрэг мэдлэгтэй, хэр зэрэг мэдээлэлтэй ирдэг юм. Сүүлийн үед ерөнхийдөө ирж байгаа залуусыг нэлээд ажигласан л та. Бүгдээр маш их ер нь бол мэдээлэлтэй байгаа юм шиг санагдсан надаа. Ингээд хэмжээ авч яхад ер нь бол өөртөө яг хаанастай яаж өмсөх ёстойгоо маш сайн мэддэг. Яг нь тэрэн дээр нь баг зэрэг зөвлөгөө өгөөд энийг нэнтэй тохируулвал гэдэг тэр баг зэрэг зөвлөгөөг нэмээд өгчөд бол ер нь бол Монголд мэдээлэл ер нь бол хангалттай илбэг байдаг гэж би боддог. Яг дээр нь залуучууд сүүлийн үед нөгөө мэдээлэл авах боломж нь их нэгдсэн учраас тийм ер нь шинэ загвар, шинэ өнгө одоо ингээд энэ талын ямиг айгуу сайн мэддэг болсон байна. Болчихсон байлээ. Өнгөний хувьд бол өнгө бол нэгдүгээр хүн өөрт нь тохирдог. Өнгө гэж байдаг. Үүний зүс царай, ер нь хэлбэр галбар гэл энэ олон зүйл чинь өнгөтэй айгуу чухал нийцчих хэвээр зүйл шүү дээ. Хоёрдугаарт жил болгон жилийн өнгө гэж тодорхой өнгөнүүд гардаг тийм ээ. Тэгэхээр энэ жилийн өнгө гэх юм одоо яг одоо энэ ойрын жилүүдэд костюмонд шинээр тусч байгаа гэх юм уу? Тийм ямар өнгө вэ? Саяхныг болтол ерөнхийдөө ингээл хөх, хар гэдэг өнгөнүүд маш их голдог байсан. Саяхны хэдэн жилүүдэд бол ногоон өнгө бол хүчтэй. Ногооны төрлийн өнгө. Ногооны төрлийн өнгө. Гүн ногоон байж болно, тод ногоон байж болно. Ногоон өнгө бол ер нь бол нэлээд их загварын мэрэгчлэтнүүд бол санал болгож байгаа. Yves Saint Laurent-ийн дизайнер хүн гой хувцлана гэдэг бол бусдыг орчин тойрноо хөндлөж байгаагийн хамгийн том жишээ гэж хэлсэн байт юм бэл. Яг тийм л дээ. Театрт очиход жишээлбэл хүн гоё хувцалж очино гэдэг бол ерөөсөө тэр бүтээлийг, тэр орчныг тэнд үзэж байгаа хүмүүсийг бүгдийг л хөндлөж ийн гэсэн үг шүү дээ тий. Тэр айгүй чухал зүйл юм шиг байгаа. Ер нь телевиз, ер нь урлаг энэ нийтэд одоо яг ингээд бодитоор нүдэнд харагч хүрж байгаа энэ арга хэмжээнд хувцалт гэдэг зүйл их чухал да. Тэргээр дамжиж үзэгч чинь тухайн хөтөлбөрийг үзэхдээ их олон зүйлийг анхаардаг юм байна. За хөтлөгч нар юу өмсч юу тийм ээ гэл жишээл наазах нь. Тэгэхээр тэд нар яг энэ битахан гоё хувцалсан байна гэдэг хүмүүст ялангуяа залуучууд маш их үлгэр дуурайл өгдөг ийм зүйл юм уу гэж. Гэтэ нэг түүхэнд их сонин ийм үе байсан юм байлээ. Тэгэхээр бор гутал бол ер нь костюм дээр өмсөгдөг байсан. Костюм дээр хар гутал өмснө гэсэн ийм одоо ийм хууль байсан юм байна л да. Бар бичигтэйг хууль. Тэрийг хатуу мөрддөг. Тэгэхээр Английн Эдвард 8 гэж принц байсан. Тэр өөрөө их тийм дэгжин. Тэгээ өөрөө их мэдрэмжтэй хүн байсан юм байна л да. Тэр анхудаа энэ хөрөн бор гутлуудыг костюмн дээр их зоригтой өмсөж эхэлсэн. Тэгэхээр хүмүүс ч их сайн юм байна шүү дээ. Зүгээр нийгмийн зүгээр энгийн нэг гişүн тийм хувц өмсөө шүмжлээд ундаг. Чи одоо яагаад энэ бор гутлыг костюм дээр өмсөд байгаа ч гэдэг юм. Хүн болгоны анхаарлын төвд байдаг тийм нэр хүнд өгөх хүн өмсгөр уураж эхэлдэг. Тэгэхээр яг одоо костюм дээр энэ бор арьсан гутлыг нэвтрүүлсэн хүнийг Эдвард принц гэж үздэг юм байлээ. Тэгээд тэр хүн анх тийм одоо чөлөөтэй маягийн өөрөөр хэлбэл тогтсон ёс жайгийг эвдэж гутлын хувьд өөрчлөлт оруулсан хүн бол Эдвард принц гэж ярьдаг юм байлээ. Тэгэхээр зэрэг одоо бол энэ бол чөлөөтэй болсон шүү дээ. Ерөн түүхээс бол 30-аад он хүртэл костюм гэдэг энэ хувцас бол маш их хатуу дэгтэй. Яг тэрийг баримталж өмсдөг ийм хувцас байсан юм байлээ. Тэгээ яг нөгөө эдийн засгийн сэргэлтийн ийм үе дэлхийн 1-р дайны дараа ингээд хүмүүст ажиллахаас гадна зугаацах, цэнгэх их боломжууд гарч ирсэн. Спортоор хичээлэх. Яг тэрнтэйгээ уялдаад костюм гэдэг маань өөрөө илүү чөлөөтэй болж эхэлсэн.
Жишээлбэл 30-аад оны өмнө 8-аас хойш гэдэг дүрм байсан. Өөрөөр хэлбэл орооны 8 цагаас өмнө бол костюм нэг өнгийн хослол өмд бичиг хоёр адилхан бараан өнгийн гуталтай, хар өнгийн гуталтай байх жишээтэй цагаан цамцтай ч юм уу. 8-аас хойш бол 30-аад оны үеэс эхлээд чөлөөтэй болж гисэн. Өмд нь өрөнгөтэй болж болдог, гутал нь ингээд шар болж болдог, цагаан болж болдог, одоо хөрөн болж болдог гэх жишээтэй. Тэгэхээр нийгмийн хөгжлийн энэ одоо ийм үе шатууд чинь тодорхой хүний хувцалтанд бас ийм өөрчлөлт авчирдаг юм байна л да. Одоо бол костюм гэдэг бол ер нь их тийм нарийн баримтдаг дүрм. Өөрөө чи ярьж байгаа зүгээр өөртөө тааруулдаг тэр баримтдаг дүрмүүд л байгаа шүү дээ. Тэрнээс биш бол тэр бол хүмүүсийн өөрийн мэдрэмж тийм ээ. Тийм баримтлах хэвээр бүр теори мори биш ингээд байхгүй. Өөр ингээ гоё зохицуулж үзэж байгаа. Үнэхээр өөрт нь гоё санагдвал болохгүй юм байхгүй. Тэгэхээр нэг үг байд юм байл л дээ. Залуучууд хандж хэлэхэд хамгийн секси эр хүн гэж өөртөө хамгийн сайхан суусан костюм өмссөн эр хүнийг хэлдэг гэж. Тэгэхээр секси гэдэг үг маань зөв утгаараа бол хүний нүдэнд тус хойц ганган дэгжин гэсэн л үг шүү дээ ер нь тий. Тэгэхээр тийм хүн гэдэг бол яг өөрт нь таарсан яг сайхан тийм костюм өмссөн хүнийг хэлдэг гэсэн ийм үг байт юм байна. Даачууд бол ерөөсөө traditional tailoring буюу одоо үндэсний одоо тэр оёдлынгаа буцаж шинэ үетэйгээ холбож гаргаж ирж байна. Тэгэхээр Италид бол яг юу ажиглаж байна гэхээр материалаа айгуу сонирхолтой технологийн дэвшлэр гаргаж аваад тэр нь одоо ус нэвтэрдэг, ус тогтдоггүй, толов тогтдоггүй, үрчийдэггүй, эсвэл ингээ өнгө нь хувирдаг ч гэдэг юм уу, хамелеон ч гэдэг юм. Технологиор материалаа гаргаж аваад оёдлоо болохоор traditional буюу яг үндэсний тэр дээр үеийнхаа 1920-ад оны, 1900-ад оны хэм маягаар одоо ойж эхэл тийм болж эхэлж ах шиг байл. Яг сайхан таарсан костюм өмсчихөр шал ондоо мэдрэмжтэй болдог. Одоо өөртөө ихтэй ч юм уу явхад ч нэг сайхан одоо бие бариад байхгүй, том доод байхгүй. Хүн ер нь яг тохиромжгүй хувцас өмсчихсэн хүн өөрөө анзаарахгүйгээр мэдэгдэг байхгүй. Нөгөөдхөө оролдоол, тохгүй хоргоол ингээл тэр чинь нөгөө хүн биед нь зохицохгүй байгаагийн илэрхийллийг хүн тэртээ өөрөө илэрхийлээд байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг үзэгчтэй хандаж хэлэхэд энэ хослол гэдэг хувцсыг дээр нь энэ костюм гэдэг хувцсыг биедээ тааруулж өмснө гэдэг бол маш чухал байдаг. Тэгээд энэ таарсан сайхан хувцастай явна гэдэг бол хүнд илүү гоё урам зориг, илүү ихтэй байдал олгодог. Ийм л сонин ийм хувцас байгаа. Над дээр айгүй олон хүмүүс орж ирдэг тийм. За би ингээд тэгдэг байхгүй. За манайхыг ингээд одоо ингээд сонгоод өөрчлөж баярлаа гэдэг ингээд үгээ зөргөө би чамд баярлах хэрэгтэй. Яг тэгвэл би энэ хувцсыг чи өмсөд хамгийн хайртай хүнтэйгээ хурмаа байлаа. Миний хурмын одоо хамгийн гоё меморисийг чи үлдүүлээ. Зарим нэгэн залуучууд орж ирээ. Би чинь энэ хослыг чи өмсөд маш том гэрээн дээр гарын үсийг зурлаа. Надад тийм гоё дурсамжуудыг үлдээсэн гэдэг юм. Тэгэхээр хослол өөрөө юм эрэгтэй хүний хувьд бол юм дурсамжуудыг бас хамтдаа авч байгаа. За би энэ хослоо өмсөд ингэсэн шүү. Би энэ хослоо өмсөд ингэсэн шүү гэж ярьдаг. Эмэгтэй хүний хувьд бол нөгөө одоо дүүфэл те нөгөө гутал нь бас нэг тийм гоё дурсамжийг үлдээд байгаа. Эрэгтэй хүний хувьд бас тийм хувцас юм байлээ. Сүйт гэдэг үгний чинь яг гарал Францаар бол дагах гэсэн утгатай юм байлээ шүү дээ. Өөрөөр хэлбэл заавал хосоор нөмсдөг. Одоо пижак, өмд тэгээд дотоороо эсэгвэл одоо хантаац тэгээд одоо цамц ингээ бүх дагалдах хэрэгсэлтэй ээж өрөн болдог учраас нэр хүртэл гарахтаа тийм утгыг илэрхийлсэн байл. Хотын соёл тэрний хамгийн том нэг хэсэг болох энэ хослол энэ дээр бидний Монголын залуучуудаа бас аль болох ийм хотын соёлыг түгээгээд зорж ажиллаж байгаа бидний үйл ажиллагааг бас олж мэдээж энэ гоё нэвтрүүлэгт одоо хурж ирж бидний сонгосон маш их баярлаа гэж танд хэлмээр байна. За баярлалаа. Тэгээд Улаанбаатар хотын минь гудамжаар ганган дэгжин сайхан таарсан хослолтой залуучууд хүмүүс улам их явах болтойгоо. Улаанбаатар шиг. За баярлалаа. Их хотын амьдралд бусдыг хүндэлж өөрийгөө илэрхийлэх соёл зөв боловсон хувцлалт хотын соёл үргэлжилсэн.